Сайн байцгаана уу? Та бүхэндээ сурцгын дизайны загварын талаар танилцуулъя. Өнөөдрийн миний ярих сэдвийн агуулга сургалтын онл, сурцгын дизайн, сургалтын загварууд болон ЭДИ загварын талаар байх болно. Сургалтын илтгэлийн загвар. Бид яагаад хичээл заахдаа үзүүлэн илтгэл ашигладаг вэ? Учир нь үзүүлэн илтгэл нь сургалтын нарийн төвөгтэй үйл явцыг параа хамжийн технологийн төсөлтөөр сайжруулж чаддаг. Боломжтой самбарын зааг арга нь мультимедиа технологи арчсан сургалттай өрсөлдөх боломжгүй юм. Үзүүлэн илтгэл нь илүү их мэдээлэл агуулсан бөгөөд илүү өндөр өрсөлдөлттэй байна. Энэ нь агуулгыг дамжуулахдаа интерактив харилцаанд сайн үр дүн хүрч, оюутнуудын оролцоог идэвхжүүлдэг. Үзүүлэн илтгэл нь логтис дараалалтай, агуулга гоо зүй, ярианы чадварын нэгдсэн мэдээлэл дамжуулах болох бөгөөд энэ нь зөвхөн нэг техник биш юм аа. Тиймээс бид үзүүлэн илтгэл хийгээсээ өмнө эхлээд дизайны стилийг хөгжүүлэх хэрэгтэй байдаг. Сургалтын загвар. Багшлах чадвар нь системчлсэн үйл явц юм. Энэ нь текст, зураг, видео, мультимедиа хөтөлбөрийн дүрсүүдийн цуглуулга биш. Бид сургалтын үйлдлийг боловсруулах та. Логтис дараалалтай. Суур агуулгыг бүрэн ойлгуулахад үндэслэн сургалтын хэрэгжүүлэх нөөцийг ашиглан боловсруулах хэрэгтэй. Үүний тулд ажиглаж, асуудал дэвшүүлэн, шинэ санаа санаачлалыг гаргана, шийдлийг боловсруулж шинжилгээ хийдэг. Үүнийг дахин шалгаж сайжруулахын тулд сургалтын загваруудыг ашигладаг байна. Сургалтын онл. Сургалтын онл нь үйл явцыг тайлбарлах, өрчлөн таамаглах, эсвэл танах боломжийг бидэнд олгодог зохион байгуулалтын багц мэдээлэл юм. Сургалтын дизайн боловсруулах суур олгодог сургалтын зан үйлийн танин мэдлийн конструктив педагогик аргад ордог. Педагогик сургал хүмүүжлэлтөө гэж орчуулсан хэрэглэж ирсэн. Педагогик нь пайд сүгд огийг хөтлөх гэсэн утгыг илэрхийлдэг. Хүүхдийг амьдрах арга ухаантай болгох гэж хөтлөн дагуулж ажиллагааг сүлдэг ухаан юм. Энэ онл нь 20-р зууны сүүчээр зөвхөн хүүхдийг биш насны хүрсэн хүнийг сургалт хүмүүжүүлэх хэрэгтэй гэж үзсэн байдаг. Сургалтын 55 он 30 загварыг instructional design work үзсэн хэрэгсэн байна. Сургалтын дизайн. Сургалтын олон арга гаргалт онлууд бий болсон ба сургалтын технологи улам босонгүй болох хэрэгээр сургалтын дизайн өндөр ашиглалтад өгдөг болсон. Сургалтын дизайны тухай боловсролын үйлс болгоод философийн үндсүүрийг илэрхийлсэн тодорхойлолтод олон байна. Сургалтын дизайны талаарх олон тодорхойлолтуудын нэгдүгээр сургалтын дизайн процесс, бодит байдал, шинжилгээ ухаан, мэрэгжлийн чиглэл хичээл юм. Нөгөө талаас сурах үйл ажиллагааг үр дүнтэйгээ төлөвлөх системийн арга зам юм. Сургалтын дизайныг яагаад ашиглах хэрэгтэй вэ? Цахим сургалтын хичээлүүдийг боломжтой сургалтын хичээлүүдийг явуулах хүчлэн амжилтгүй болно. Сургал хүмүүжүүлэх үйл явц нь технологи өдөртнөөс биш, сэргээрээ бус гэсэн нэгдгээр тодорхойлолтуудыг авч үзэхэд сургалтын дизайны хэрэглэн зүйтэй гэдэг нь харагддаг. Сургалтын дизайн нь сургал хүмүүжүүлэх арга зүй болон технологийн хоорондын холбох гүр болдог. Сургалтын дизайны давуу тал. Сургалтын дизайны давуу тал нь суралцагч болон сургалтын арга туршлагаас эхэлдэг. Хичээлийн агуулга зохион байгуулалт цаатаа болон сургалтын агуулгыг үзүүлэх оновчтой шийдэл цагуудыг төлөвлөж, хичээлийн агуулгын чанарыг сайжруулдаг. Сургалтын дизайн хичээлийн агуулгыг огтмол шинжилж өөрчлөх боломж олгодог байна. Сургалтын түгээмэл хэрэглэгдэх сургалтын дизайны зарим загваруудын үйл ажиллагаа арга зүй тайлбарлая. Second career-ийн арга. Энэ арга нь сурагчдын анхаарлыг төвлөрүүлэх, бидний сурах сонирхлыг бий болгох, асуулт санаануудыг дэвшүүлэх зорилготой. Сурагч өөрийн өмнөх мэдлэгтэй тулгуурлан шинэ мэдлэг мэдээллийг эзэмшдэг гэсэн онолтой суралцдаг бол сурагчдын тухайн зааж буй сэдвтэй холбоотой өмнөх мэдлэг хангалтгүй байх тохиолдолд багш холбогдох мэдлэг өгч шинэ мэдлэгийг эзэмших билгийн юм. Энэ арга нь сургалтын жижиг хэсгүүдэд тухайн хэсгүүдлэх загвар тулгуурлан сурагчдыг завгшлах арга зүй юм. Сургалтын тодорхой уур чадвар болон мэдлэг чиглэлийн зааг бөгөөд тэдгээр сургалтын үр дүн нийцэх сургалтын нөхцөлийг бий болгохыг дэмждэг. Энэ арга нь үндсэн зорилгоо эхлэн тодорхойлдог. Үүн дээрээ тулгуурлан сургалтын үндсэн төлөв ба анализ хийх зааварчлах нөхцөлийг тодорхойлдог. Сургалтын үндсэн төлөвийг тодорхойлохдоо зорилтуудыг тодорхойлон шалгуур зөвлөмж бэлтгэн зорилтыг хэрэгжүүлэх арга зүй бэлтгүүний санхүү хөгжүүлдэг. Үүний дараа сургалтыг зохион байгуулах болон дүгнэлт үнэлгээ өгөх алхамд хөгжүүлтийг хийдэг. Эдгээр алхмуудад дахин хянаж сургалтын агуулгыг сайжруулан босруулдаг байна. Роберт Гагнигийн загвар. Гагнигийн сургалтын дизайны хандлага бол бусад олон сургалтын загварууд, ялангуяа Дек ба Керен нарын загварын хувьд ихээхэн нөлөө үзүүлсэн суур загвар юм. Гагнигийн сургалтын үйл ажиллагаа явуулах хүү шатуд болон сургалтын үдэн сангисан санааг төвшүүлсэн. Гагнигийн 9 алхам загварыг алхам бүрээр тайлбарлавал эхний алхамд сурагчдын анхаарлыг хичээлд хандуулах, дараагийн алхамд тухайн хичээлийн зорилгыг ойлгох, өмнөх ойлголтыг сэргээн сануулах, шинэ ойлголт тодорхойлж зэрэг гаргаулах, юу хэрхэн хийх талаар зааварчилгаа өгөх, гүйцэтгэл дасгал ажил даалгавар зэргийг өгч хяналт тавих, тул аж даалгавраа зөв гүйцэтгэн туслах, ажлын гүйцэтгэл юг сурч мэдлийг үнэлэх, сурч мэдсэн зүйлээ хэрэглэх, бусад зүйлд хувиргах, ашиглах чадварыг нэмэгдүүлэх гэсэн дараалалар сургалтын үр дүн өсөлдөг байна. Empathic instructional design 5 алхам бүхий процесс загвар нь ажиглах өгдөл зөвлөлөх, санаа ба асуултуудыг тодорхойлох, сэдвийн гол санааг тодруулсан яриа өрнүүлэх, сэдвийн тухайн санаануудыг тодорхойлох, үйл шинжилгээ хийх, шийд зааврыг хөгжүүлэх асуултуудыг авч үздэг. Эдгээр 5 алхам сургалтын үйл явцыг задлан шинжилдэг байна. Бусад загварууд сурлацгийн олон төрлийн загваруудаа сонгон хэрэглэж болно. Сурлацгийн дизайны түүхэн хөгжлийг ачгууд бол 1996 оноос эхлэн Дэл, Скиннер, Блум, Гагне, Декан Кэр, Эди, Свиллер, конструктивизм ба одоо гэж явж байна.
Орчин үеийн сургалтын дизайны хувьд эдгээр суралцсан загварууд нь заах сурах төрлөд өөртөө тодорхой байр суурь эцсээр байна. Түүхлэн багш нар өнөө үед оюутнуудаа хэрхэн суралцж байгааг мэддэг байх ёстой бөгөөд шинэ техник технологи ашиглан хүчрэл хийх замаар сургалтын үйл ажиллагаа төвлөрөх зайлшгүй шаардлага гарч байна. Суралцсан дизайны зайнаас заах ба суралцах зарчим нь суралцагчдын гэр бүлтэй хамтын харилцаатай стандартад нийцсэн сургалт, оюутны оролцоо, тэгш сонголт, буян хатан байдал, оюутны ажлын байрны талаар санал хүсэл, оюутуудын хамтын ажиллагаа, нийгэмсэхийн судалгааны сургалт орчгоо. Бид бүхэн тахимаар болон захимаа сургалтын үйл ажиллагаа явуулж байна. Ийм хичээлийн агуулгыг боловсруулахдаа сурцсан олон төрлийн загвартай сонголт хийх зүйтэй. Сурцсан ЭД загварын талаар танилцуулъя. ЭД загвар. Энэ загвар нь багшаар хөтлүүлсэн сургалт, бие даан суралцах, захим сургалт, осолтын сургалтын хөтөлбөр зэрэг бараг бүх төрлийн сургалтанд ашигладаг. ЭД нь албан ёсны сурцсан дизайны үйл явц гэж сургалтын шинжилгээ, төлөвлөлт, дизайн, хөгжүүлэлт, хэрэгжүүлэх, үнэлгээ гэсэн алхмуудыг тайлбарладаг. Эдгээр алхмуудыг алхам алхмаар нь тайлбарлая. Сурвалтын шинжилгээ хийх. Энэ алхам суралцагчаа болон сургалтаа судалдаг. Суралцагчаа судлахдаа сурагчдын нас, сэтгэл, хувийн онцлог, хэрэгцээ сонирхол, сургалтаас авах чадвар дадлыг судлаг бол сургалтаа судлахдаа агуулга хүрээ, сургалтын хэлбэр, сургалтын онцлог, сургалтын цаг, үржих хугацааг судлаг байна. Төлөвлөлт дизайн хийх. Сургалтын төлөвлөлт нь зорилгоо тодорхойлон агуулгын хүрээг тогтоож, сэдвээ оноостой нэгэн сургалтын хэрэгтгүүдийг сонгодог. Үзүүлэн тараах материал бэлтгэж, даалгавар төлөвлөн, үнэлгээний арга хэрэгслийг бэлтгэж, зах арга зүй босруулдаг. Сургалтын үйл явц бүрт суралцагчдад сонирхолтой анхаарлыг татж байхаар суралцагчдын өмнөх чадвар, дуршлаг, насны онцлог, хэрэгцээний тодорхойлон жилээ босруулдаг. Хөгжүүлэг дэлгэрүүл. Сургалтын үйл ажиллагааны бүрэлдэхүүн хэсэг бүр хэрхэн хэрэгжиж дэлгэрэнгүй бичиж зургална. Сургалтын хэрэгтгүүнийг сонгон бэлтгэх ба сургалтыг хөтлөх багш суралцагчдын хийж гүйцэтгэх ажлын баланд үзийг хэмжих болгон тооцно. Орчин үеийн сургал хүмүүжт харилцаанд оролцогч багш сурагч нь ижилгийн сүбэг түүний үр бүтээлтэй хамтын үйл ажиллагаанд тулгуурсан гэвтээ их тэгш бүхий чиглэлтэй байна хэмээн шинэ харилцааны зарчим тусгасан байна. Хамтран ажиллах субъектуудын харилцаанд ойтон сурагчдад бие даан суралцах арга байл эзэмшүүлж төлөвшөлт хамгийн зохистой орчин юм. Сургал хүмүүжт харилцааны зарчмыг бүрэн хэрэгжүүлэх юм бол багш нь бүтээчээр үнэн шударга хөдөлмөрлөг ойтон сурагч нь ухамсартайгаар бие даан чөлөөтэй ажил сурсан байх харилцан бие биенээ хүндэтгэж хамтран ажиллах жихэн багшийн байдлыг шаардах бөгөөд энэ орчин сургалтын арчлах хүмүүлэг болох сургалтын технологи шинжлэх гол үндэс болго. Сургалтын технологи шинэ арга аршлыг багш хүн хичээлдээ ашиглаж байх нь зөв хэрэг бөгөөд орчин үеийн багш, зөвлөгч, дасгалжуулагч, итгэгч, сонсогч, суралцагч, хөн байгуулагч, загвар зохиогч, суралцгын дизайнер, цаг баримтлах зэрэг чадвартай байх шаардлага зүйсээр тавигдж байна. Хэрэгжүүлэх төлөвлөлтийн дагуу сургалтыг хэрэгжүүлэх үед үйл ажиллагааны хэсэг бүрт гинтийн асуудал олон гар. Сурцагч бие даашин сурцад маш ихгүй шүлмөр шаарддаг бол эсгүүдийн дарааллыг нарийнсан босруулах хэрэгтэй. Сурлтын орчин нөөц, хүчин зүйл, сурцагчдын чадвар зэрэг олон зүйлээс сурлтын үр дүн хамаарна. Хэрэгжүүлэх үед гарсан бүх асуудал нь төлөвлөлтийн үнэлгээ болдог. Үнэлгээ. Үнэлгээ хийхдээ сурлтын орчин сэтгэл ханамжийн үнэлгээ болон сурагчийн сурцсан байдлын үнэлгээ хийдэг. Сурлтын орчин сэтгэл ханамжийн үнэлгээ хийхдээ Грег Патрикийн үнэлгээ болон хичээлийн судалгаа хийдэг. Грег Патрикийн үнэлгээ хийхдээ сурагчдын талаас хийдэг бол хичээлийн судалгаа багшийн талаас хийдэг байна. Сурагчийн сурцсан байдлын үнэлгээ хийхдээ явцын үнэлгээ болон эцсийн үнэлгээнүүдийг харьцуулан хийдэг байна. ЭД загварын алхмуудыг нэгтгэн үзүүлбэл сурлтын шинжилгээ хийх, төлөвлөлт дизайн хийх, хөгжүүлэлт дэлгэрүүлэх, бийжүүлэх, үнэлгээ хийх гэсэн алхмуудад сурлахын дизайны үйл явцыг тайлбарлаж энэ загвар нь хамгийн төгөөмөл бөгөөд академик сургалтад хамгийн их ашигладаг загвар юм. Мөн багшаар хөтлөөсөн сургалт, бие даан суралцах зарим сургалт, осцсон сургалтын хөтөлбөр зэрэг бүх төрлийн сургалтанд ашигладаг. Ийм бид бүхэн ЭД загварыг сургалтын үйл ажиллагаанд ашиглаж болно. Сургалтын төгөөмөл хэрэглэгдэг сурцгын дизайны зарим загваруудын үйл ажиллагаа арга зүй тайлбарлав. Сургалтын үйл ажиллагаанд сурцгын загваруудыг зөв сонгож хэрэглэх нь чухал юм. Та бүхэндээ амжилт хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.